парламентын одоо 3 бүрэлдэхүүний төвшөнд яригдаж хэлэлцсэн үндсэн хуулийн төслийн хэлэлцүүлэг өнөөдөр 3 дахь хэлэлцүүлгээ хийж байна. Тэгэхээр би энэ асуудал дээр нэг зүйлийг бас тодтогч хэлхийг хүсэж байна. Үнэхээр энэ хэлэлцүүлгийн явцад бол бас сайн заалтууд хасагдсан. Ялангуяа бас ерөнхийлөгчийг парламентаас сонгох за мөн тэр иргэдийн аймаг нийслэлийн иргэдийн хурлын сум дүүргийнхаа иргэдийн хурлын төлөөлөгчдөөс бүрдэх буюу тэр улс төрчлөлтөөс хол байх маш их сайн заалт. За тэгээ мөн одоо шүүх эрх мэдэлтэй холбоотойгоор харин тэр нэг миний нэг гол санаа хэлээд байсан шүүгчдийн босхийг өндөрсгөж байгаа биш зарим хүнд таалагдах улс төр шүүгчдийг бий болгож ирсэн харин маш сайн заалтуудыг бол энд одоо хасаж оруулаад өнөөдрийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд төсөл төр байхгүй байгаад би баярлж байгаа. Гэхдээ дунд нь нөгөө миний мэрэгжлийн холбоо гэдэг үгийг хамтдаа аваа явцгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол эндээс би юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр шатлан дэвших зарчмыг үндэслэнэ гэж нэг аимшигтай үг үндсэн хуулинд орох шахаж хахад би их бухимдсан. Энэ юу вэ гэхээр 7 жилийн дараа 10 20 жилийн дараа магадгүй чи бас залуу хүн байсан байж үндсэн хуулийг хилцэж хахад бидний төрийн үйл ажиллагаанд оролцох энэ босхийг өндөрсгсөн боомлсон энэ шатлан дэвших зарчим гэдэг дээр чи яагаад үг хэлээгүй юм бэ? Чи яагаад энэ дээр дуграагүй юм бэ гэж надаас асуух бах та гэж би бас залуу хүнийхээ үүргийг биелүүлж шатлан дэвших зарчмыг авч Монголын олон мянган сайхан залуучуудад бас боломж болцсон үндсэн хуулиар одоо нээгдэд явчнаа гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэр үгэн дээрээ бол тэр мэрэгжлийн холбоотойгоо холбогдуулаад энэ асуудлуудаа аваад явах нь зохистомаа гэж ингэж үзэж байгаа. За асуулт саналыг бол ингээ хамтд нь хэлж байгаа. За тэр хөгжлийн бодлогын асуудлууд дээр нэг зүйлийг тодруулмаар байгаа. За шадар сайд бол хөгжлийн бодлогын асуудлуудыг хариуцсан одоо юм сайд байна юм уу? Эсвэл хөгжлийн бодлого нь доктортой байна гэдэг үгийн цаана хөгжлийн бодлогын асуудал хариуцсан тодорхой нэг байгууллага шадар сайдын дэргэд байх юм шиг ийм утга энэ дотор ингээ ороод яваад байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө хөгжлийн бодлого төлөвлөлтийг хариуцсан бие даасан тийм төрийн захиргааны төв байгууллага байх юм уу гүм үү гэдэг асуудал бол нэг тийм тодорхой бус. Тэгээ энэ үндсэн хуулийг баталсны дараа дагаж одоо тэр нэг органик бараг нэг 26 хуулинд өөрчлөлт орно гэж байгаа. Тэгэхээр тэр тухайн хуулиуд дээр өөрчлөлт оруулахад хэрхэн одоо үүн дээр бид нар анхаарч ажиллах ёстой юм бэ гэдгийг бас тодтогмоор байна. За хоёрт намын босго гэдэг чинь за бүх одоо нэг сонгол өгөх эрхтэй хүмүүсийн 1% гэдэг байгаа. Үүнийг одоо зүгээр тэр гишүүн болсноор нь авч үзэх юм уу? Эсвэл тухайн намыг дэмжиж гинэ гэдэг ингээ гарын үсэг цуглуулад 1% хүрэгчээд нам байгуулна гэдээ явах юм уу? Тэгэх юм бол яг ялгаа байхгүй шүү дээ. Энийг уншихаар ерөөсөө намын гишүүн нь 1% нь одоо бүх сонгол өгөх эрхтэй хүмүүсийн 1% нь намын гишүүн байна биш энэ чинь одоо тухайн намыг байгуулахыг дэмжиж гинэ гэдэгтэй юм ойлгомжгүй байдал үүсэж байгаа юм аа. Тэгэхээр би нам байгуулна гэж хэлэнгүүтээ сонгол өгөх эрхтэй одоо хүмүүсээс нэг хувийн хүмүүсийн гарын үсэг цуглуулаа одоогийн нөгөө гарын үсэг цуглуулалттай адилхан цуглуулаа аваад ч өгөөд тоон өссөн байдлаар өөр намын хүмүүс ч гэсэн хамаагүй энэ дээр ингээ гарын үсэг зураад өгödөх юм уу гэдгийг их ойлгомжгүй заалт. Тэгэхээр энэ дээр бол нөгөө дагалт хуулиудаар анхаарахгүй бол үүнийг ашиглаад ерөөсөө л нөгөө гарын үсэг цуглуулдаг юм чинь явсаар байх юм аа. Тэгэхээр энэ дээр нэг тайлбар өгөөч. За бямцагт дараах асуултанд хариулна. Тэгэхээр сүүлийн асуултаас эхэлчихье. Улс төрийн намыг Монгол улсын сонгуулийн эрх бүхий иргэдийн 1%-аас доошгүй тооны иргэд эвлэлтэнд нэгдэж байгуулна гэсэн заалт үндсэн хуулинд орсон байгаа. Энэ ерөнхийлөгчийн саналаар орсон. За энэ дээр бас улс төрийн намууд, улс төр судлаач нар бас олон улсын байгууллагууд тодорхой бас байр суурь илэрхийлж байгаа. Иргэдийн одоо эвлэлтэнд нэгдэх одоо үндсэн эрх рүү бас халдсан хит одоо өндөр шалгуур болчих вэ гэдэг бас болгоомжтой үгнүүд хэлж байгаа албан бичиг бас бидэнд ирүүлсэн. Тийм болохоор одоо яг үндсэн хуулийн дээр одоо тусгаж байгаа нь ерөнхий агуулгаар тусгаж байгаа. За үндсэн хууль батлагдсны дараа таны бас түрүү хэлж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсантай холбогдуулан тодорхой хуулиудад одоо шинжилэлт найруулах, өөрчлөх ийм одоо жагсаалт гарна. Энэ жагсаалтын одоо хамгийн тэргүүний ээлжинд бол улс төрийн намын тухай хууль орох байхаа. Тэгэхээр улс төрийн намын тухай хууль дээр бас ажлын хэсэг гарцсан ажиллаж байгаа. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийг бид нэр боловсруулж улсын хурлаар хэлэлцүүлж батлуулах үедээ энэ одоо үндсэн хуулийн тавигдсан хэтэрхий өндөр шалгуур гэж байгаа асуудлыг бид нэр
аль болох одоо тийм зохицуулах, уян хатан байх тийм байдлаар бас хоёулаа томьёолыг бас оруулж батлуулах ажиллах нь зөв байхаа гэж бодож байгаа. Энэ хүрээнд өөрөөр хэлэх юм бол одоо хатуу сонгогчдын 1% дээш хатуу гишүүнчлэлтэй байх түүнийг нь одоо жил бүр бүртгэдэг тийм үү? Хүрээгүй байна, хасагдсан байна гэдэг татан буулгах гэдэг асуудал ярихгүй байх. Энэ ерөөсөө л одоо анх байгууллагт нь 20,000-аас дээш гишүүдийн одоо дэмжигч энэ нам байгууллагыг дэмжиж байгаа нь дэмжигч байдлаар бүртгэж байх гэсэн юм уян хатан зохицуултыг бид нас улс төрийн намын тухай хуулинд хийх нь зөв юм болов. Ингэхгүй бол бас бусад улс орнуудын жишгээс одоо өндөр болчлоо, хатуу болчлоо гэдэг байгууллага тухайлах юм бол одоо Европын аюулгүй ажиллагаа хамтын ажиллагааны байгууллагаас бас албан бичгээс бидэнд ирсэн байгаа. Ер нь бас гадаа одоо Оросын холбооны улс, Урмын зэрэг улсууд бас хэд өндөр тийм гишүүнчлэлтэй байж байгаа үнийг бас багасгаж уян хатан болгосон юмнууд байгаа юм. Ер нь яагаад одоо бас энэ улс төрийн намуудын тухай ийм заалт бас оруулах болсон бэ гэдэгт та бүхэн бас мэдж байгаа бах. Улс төрийн намууд маань бүртгэгдээд 801 хүн гар үс зураад бүртгэгддэг, үйл ажиллагаа явуулж эхэлдэг. Олон сонгуулиуд оролцдог. Сонгуул болохоор л одоо гарч ирэл сонгуул оролцно гэдэг бусд үедээ алга болчдөг. Энэ нь одоо дээрээс нь одоо улс төрийн намуудын бодлого, үзэл баримтлал, үйл ажиллагаа гэдэг юм тодорхой бус, тогтвортой бус. Эргээд одоо энэ олон намуудын нэр хүнд нийгэмд ард иргэдэд унсан үүнтэй холбоотойгоос намыг одоо дуртай болгоно байгуулаад нэг төрийн бас байгууллагатай адилхан нэг компани, хувийн компани байгууллагатай адилхан байгуулаад байж болохгүй юм аа. Энэ нам чин намаар дамжиж тийм үү сонгуульд оролцсон, сонгуулийн үр дүнгээр засгийн эрх барин, төр барин. Тэгэх гэж байгаа бол энэ намууд маань өөрийн гэсэн бас бодлоготой, үзэл баримталтай, шалгууртай бас тодорхой төрөөс шаардлага тавьдаг байх нь зөв юм а гэдэг агуулгараас орж ирсэн. Энийг бол улс төрийн намын тухай хуулийн үед бас илүү уян хатан болгох нь зөв байхаа гэж бодож байна. За хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудлыг яах ёстой юм бэ гэж. Тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлт ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсны дараа бол тодорхой хуулиуд түрүүн батлагдана. Түрүүн хэлсэн 26 орчим хууль байх нь цааш нэмэгдэх нь. Энэ хуулиуд дээр бас органик хуулиуд буюу одоо энэ хуулиуд дээрээ бид нар энэ тодорхой үндсэн хуулинд орсон томоохон одоо бодлогын зорилтуудаа хэрхэн яаж хангах юм, биелүүлэх юм. Тухайлах юм бол одоо эдийн засгийн үндсэн хуулийн одоо эдийн засгийн асуудал. Дээрээс нь улс орны төрийн бодлого, энэ хөгжлийн бодлогын асуудал. Энэ асуудлыг шинээр оруулж байгаа учраас үүнтэй холбоотой тодорхой зохицуултыг хийж өгнө. Бид нар бол төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх байгууллагын бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмын хуулиар тогтооно гэдэг. Үндсэндээ энэ бол аудитын байгууллага. Одоо манай төрийн аудитын байгууллага байдаг шүү дээ. Энэ байгууллагын үндсэндээ бол ингээ зохион байгуулалт үйл ажиллагааны журмын хуулиар тогтоогдсон байж байгаа. Яг үүнтэй адилхан хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага байх юм уу тийм үү одоо. Үүний одоо эрх зохион байгуулалтыг бол хуулиар тогтоож өгнө. Ингэхдээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд бас тодорхой зохицуултыг бас орж ирэх байхаа гэж бодож байна. Лавгийн элдвчрэг шүүн асуулт асууна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэлэлцүүлэг үндсэндээ өнөөдрөөр ингээд шавтарч хууль маань батлагдах баха. Энэ хууль бол манай намын мөрийн хөтөлбөр тусгагдсан заавал одоо ард түмний сүлээл гэсэн батлах ёстой л одоо ийм хууль. Хэлэлцүүлэг маань одоо бас харьцангуй нэлээд удаан явчлаа. За хэлэлцүүлгийн эхнээс миний хувьд бол нэг хоёр зүйлийг одоо тэр хатуу байр суурьтай байсан юм аа. Нэгдүгээр нь яг хөө гэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ард түмний самд асуулгаар заавал оруулах ёстой юм шүү гэдэг асуудал. Тэр энэ асуудал яг хөө гэхээр үндсэндээ одоо хэлэлцүүлгийн явцад хасагдлаа, хориг тавигдлаа. Энд бол одоо үнэхээр их харамсч байгаа. Тэгээ энэ явуулахгүй гэсэн шалтгаан нь болохоор хөрөнгө мөнгөний асуудал ярьж байгаа юм. Хөрөнгө мөнгө бол ямарваа нэгэн асуудал байгаагүй боломжтой одоо гарах нөөц бол Монгол улсын засгийн газарт бий. Тэр үтгийг л одоо нэг хэсэг хүмүүс концессийн гэрээгээр ч юм уу янз янзын байдлаар идэж уугаад адаг болдог юм л мөнгө шүү дээ. Тэгээ энэ бол асуудал байгаагүй. Дараагийн нэг зохиомл одоо хүндрэл үүсгэсэн юм нь юу гэхээр ирж хүрэхгүй гэдэг асуудал. Монголын ард түмэн бол